орлон хорвоог гүйгүүлэн нэгчээ мянган жи мянган жи хүлээсэн харанхуй зүсэм бидэнд эрэхтээ юутайгаа хэлтэн юутай үнсэнтэн сэтгэл зүрх минь баярлан дуу тэнгэрлэг хайр тэр хайр тэр хайр тэр бүх нэрэн Жахлан гинбон хүмүүн бидэнд гэрэлцэн мянг мянган чи мянг мянган чи хүлээсэн харанхуйг зүсэн бидэнд эрэхтээ юутайгаа хэлтээ юутай үнсэнтэй Yeah.
За сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээ хамтын төлөө цуглааныхаа бүгдөө онлайнаар дахин мөрөглөж өргөж эхлүүлсэн байна. Тэгээд хамтдаа энэ цаг үед залбираад өнөөдрийнхөө магтаал мөрөглөлийг хамтдаа эхлүүлцгээе. Харин зэмнээ танда баярлалаа. Энэ өдрийг хүснээр үнхээр талархаж байна зэмнээ. Тэгээд та бидэнтэй хамт байж өгөөрэй. Зэмнээ таны өдрийг ариунаар сахихыг бидний хичээж бас хүсэж байна зэмнээ. Тэгээд бидний бүхэл зүрх сэтгэлийг та өөртөө аваач зэмнээ. Бидний таны өмнө магтаал дуулж байгаа үгсийг аялуу зэмнээ та аваарай зэмнээ. Яг одоо энэ цаг үед нүгд өргөж байгаа гэр бүлтэй байгаа онлайнаар үргэж байгаа бүхэл хүмүүсийн зүрх сэтгэлийг та одоо нээж өгөөч зэмнээ. Тэгээд таны оршуу итгэгээр гэр бүлүүдийн дээр үзэн бууж чадах туслаач эзэмнээ. Тэгээд таньд талархаж байна бүхэл зүрх сэтгэлийн та нээж өгөөрэй эзэмээ. Та өдөрт нь дагуулж өгөөрэй. Эзэн та бол бидний хончин. Эзэм бид нэр хаашаа явахыг мэдгүй тийм хүмүүс биш. Харин та байгаа учраас бид нэр танд хөтлөгдөн хаашаа явахыг мэддэг үлээ эзэмнээ. Тэгээд таньд талархаж байна. Та байгаа учраас бид баяр хөөртэй. Та баяр байна. Та байгаа учраас бид амар тайван юм аа эзэмнээ. Энэ талархаж байна. Бүгдийг танд өгөөж Есүс нэрээр залбирлаа. Амен. За хамтдаа Есүсийг магтцгаая. Тэгээ эзэн бол бидний хончин юм. Тэгээ бидний дотоох зүйлүүч байхгүй. Тэгээд тэр нь итгэж гэнэ гэж найдаж байна. Амен. Хамтдаа Есүсийг магтцгаая. Эзэн бол миний хончин, дотоох зүйл надад нэг хинч шүү. Сэтгэлийг минь та сэргээ зүүн замаар намайг хөтөлдөө. Намайг хөтөлдөө. Үнэр харамгүй хөндийгөө тусан ч би. Бүхлийн харамгүй хөндийгөө тусан ч би. Айхгүй. Хамтай эхнээсэн дулцаа эзэн бол миний хончин. Эзэн бол миний хончин дутх зүйл надад нэгэн шүү. Нэгэн шүү. Сэтгэлийг минь та сэргээ зүүн замаар намайг хөтөлдөө. Намайг хөтөлдөө. Түүнэр харамгүй хөндийгөө тусан ч би. Бүхлийн харамгүй хөндийгөө тусан ч би. Айхгүй. Амен. Таны харин би насан дуршиг минь намайг дагна. Тэний үргөн би мөхэн дэрна. Тэний харин би насан дуршиг минь намайг дагна. Тэний үргөн би мөхэн дэрна. Амен. Эзэн бол миний хончин. Эзэн бол миний хончин. Дотоох зүйл надад нэг хин шүү. Нэг хин шүү. Сэтгэлийг минь та сэргээ зүүн замаар намайг хөтөлдөө. Намайг хөтөлдөө. Түүнэр харамгүй хөндийгөө тусан ч би. Бүхлийн харамгүй хөндийгөө тусан ч би. Түүнэр харамгүй хөндийгөө тусан ч би. Бүхлийн харамгүй хөндийгөө тусан ч би. Айхгүй. Амен. Таны харин би. Таны харин би. Насан дуршид минь намайг дагна. Таны үргөн би мөнхэн дэрна. Таны харин би. Насан дуршид минь намайг дагна. Таны үргөн би мөнхэн дэрна. Таны харин би. Таны харин би. Насан дуршид минь намайг дагна. Таны үргөн би мөнхэн дэрна. Таны харин би. Насан дуршид минь намайг дагна. Таны үргөн би мөнхэн дэрна. Хамтаа өөрөөртөө тун хургалцгаая. Түнэр харахгүй. Түнэр харахгүй хөндийгөө тусан ч би. Бүхлийн харахгүй хөндийгөө тусан ч би. Түнэр харахгүй хөндийгөө тусан ч би.
үхлийн харахгүй хөндийгөр тулсан ч би түүнийг харахгүй хөндийгөр тулсан ч би үхлийн харахгүй хөндийгөр тулсан ч би амин Тани хариги Нэсэн дуршид минна айгана Тани юргон би Мүхэн дэрна Тани хариги Нэсэн дуршид минна айгана Тани юргон би Мүхэн дэрна Бидний эзний өргөөнд мөнхөд амьдрах юм аамен. Бидний эзэн бол гайхалтай эзэн байгаа учраас бид нэр оршин тогтнож байгаа юм аа. Аамен. Тэгээ хамтаа өргөсүүлээд итгэмжтэй эзнийг магтацгаая. Эдгэн эзэн бидний төлөө амиа өгсөн, бас дахин амьдсан, бидний хөрөлшгүй хайраар хайрлсан юм аа. Ich
Есүсийнхээ намайг амьдусан тэр заална. Итхэм чи Есүсийнхээ мөнхийн мөнхөштөгшгүй. Эзний магт цаа эзэн бидний дараа байхад бидний төлөө ирсэн. Дараа байхад минь хүч оруулж эзэн минь болсон их эзэн та миний бүү. Эзний дотор байгаа бүхнээс татруулж Jesus, ora, erguei.
Эснийг хайрлан түүнийг магтах зүрстэлээ бас хамтаа ингэж болцсон. Би хайрцаг. Би
хайрцаг тань өргөний Амен. Хоёроо баярлаа. Тэгэхээр өнөөдөр бас та бүхтэйгээ тийм ээ, эснэмдрийнхаа мөргөл өрхөөр онлайн да орчирсан байгаа талархаж байна. За 36 хүн орчирсан байна. За бас илүү олон хүмүүс ороод ирээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр эзний өдөр бол гайхалтай өрөөлтэй өдөр байхаа. Энэ өдрийн бидний өгдөг өрөөлийг бид алдах ёсгүй. Бүх зүр сэтгэлээрээ эзний мөргөө заавал өрөөлийг авдаг өөр юм болгохдаг хүмүүс болох нь хамгийн чухал юмаа. За амен. Өдөр амстай элч нарын тунхыг уншаад өөрсдийнхээ итгэлийг эзэнд өчцгөөё. Би газар тэнгэрийн бүтээгч цорын ганц үнэн амьд урханд итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понти Платинд дор зовж явсан. Цовдогдсон нас барж орчуулгадаад үхэхстийн орон руу яваад гуравт өдрөө үхлээс дахин амьдсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсчл бурхи эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс үхс амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хүн бидний эзэн Есүс Христэд итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьдралт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. За энэ бол бидний ихтгэл ээ. За хамтдаа өргөлийнхаа мэдээллийг харцгаая. За хоёо маань нэг магтаал дуулаад өгөөрэй. Тэгээд хамтдаа өдөр хоёугаа та цог магтан дуулангаа өөрсдийнхаа онлайн одоо тий дансанд хийсэн тэр өргөлүүдэд эзэнт чин сэтгэлээсээ өргөцгөөё. За магтан дуулъя. Баярлалаа хэсэн. Бидний эзэн бол ариун эзэн юм аа. Амен. Ихэс нихэ хашири номон Зүрэг сэтгэл сүнсээ бодлоро Өдөг сүгдон баран урвон Илч нарыг хамт тухайлна Тэр бол ариун ариун Мөнхийн хүчит их эзэн Тэр байсан байсан Ариун ариун
мөнхийн хүчтэйг эзэн тийм байсан байгаа хачи миний хийслихэн хамширэн омо зүрэг сэтгэл сүнсэн бодлоро Tuksudo Maramurgo Ishnari Tukhna Tirba Zeru Meru Mukhi Khuchi Tikhi Tzen Tirba Sambara Khuchi Мөнхи хүчи тихэзэн тэр байсан байгаа хачи мине эрум эрум мөнхи хүчи тихэзэн тэр байсан байгаа хачи мине эрум эрум мөнхи хүчи тихэзэн тэр байсан байгаа Ачим мирне Эрум эрум Мухи хучи тихэзэн Кэбэсэн бэга Ачим мирне Амэн За, үргэлээха мэдээлэг танилцуулъя. За, эзний өдрийн үргэлээг олорно. Танилцуулахгүй яваад байгаа тийм учраас 10.1 болно. Талхархал мөн илгээлтийн өргөлийн мэдээллийг танилцуулъя. Буян хишиг хэрлэн туя. Ис солонго, боорч, нямсүрэн, их төвшин, туя, тема, үрэ, буян далай, цэцгэ, гэрэл туя, хатан батар, уран цэцэг, цэ болормо, наран цэцэг бас янжин, ундрах баяр, хандгаа тэгш нармай 11-ийг өргөлсөн байна. Буян хишиг буян далай, оюун туягийн гэр бүл, Зол баярын гэр бүлээс, зол жаргалын гэр бүлээс хоёр удаа наран цэцэг цэцэг болмаар маань талархлын өргөл өргсөн. За бас кофе шопны өргөл, буян далай хичээ маань хоолны одоо группийнхэн маань кофе шоп илгээлтийн өргөл өргсөн байна. За манай улан баяр Г12-ийн нар маань илгээлтийн өргөл өргсөн байна. За хамтдаа өглөөхөд л залбирая. Халелуя их эзэн минь танд баярлалаа. Өнөөдөр ч гэсэн аваа бид зүрх сэтгэл оюун санаа бодлороо эзэн бурхан таны дээр Тэнгэрийн улсын мөргөл дээр очиж хамтдаа бид элч нарын хамт гараа өргөн мөргөж байна. Бид бас энэ мөргөлтэй хамт өөрсдийн чин зүрхний өргөлийг бас зүрх сэтгэлийн залбирал бүрээ өргөж байна. Их эзэн минь та таалан хүлээж аваач. Манай хамтын төв чуулганы итгэгчид 11-ийн өргөл, эсний өдрийн өргөл Илгээлтийн өргөл болон талархлын өргөлүүдийг танд өргөж байна. Эзэн минь та өөртөө таалан хүлээж аваад өрөөж өгөөч. Чуулганы бүхий л хүмүүсийн гарын үлсийг 30-60 100 дахин нэмэгдүүлж, зүрх сэтгэлд байгаа сүнсийг нь тэжээж, итгэлийг нь улам бүр өсгөн өрөөж өгөөч эзэн минь. Хүн төрөлхтөн коронавигийн энэ цаг үед итгэлээрээ бүгдийг ялан дээлдэг эзний өрөөл дүүрсэн хүмүүс байхад удирдах өгөөрэй. Танд найдан талархна. Бүх өргөлүүдийг таньд өргөн даатгаж өрөөж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За баярлалаа. Хамтдаа өнөөдөр бидэнд өгсөн зүйлийг харъя. За өнөөдрийн үг бол Иохан номны 1-1-5 дугаар Библи байгаа. За бүгдээрээ Иохан ном 1-р бүлгийг гаргаараа 1-5 дугаар эшлэлийг хамтдаа харъя. Яхан 1:1-5. За энэ үгээр би уншиж өгснээ дараа Сүхэ Бастар маань төлөөлөлийн залбирал хийж өгнө. За та нар маань бас бүгдээрээ өөрөөсөө Библийг гаргаад хараараа. Тэр эзний үг болвол бидний сүнсийг эмчилдэг, бидний сүнсийг тэжээдэг юм юм. Тийм ээ? Бидний сүнсийг эдгээдэг хүч юм. Өнөөдөр бас бид энэ үгийн талаар хамтдаа үзнэ.
Тийм учраас итгэлээрээ чанга дуугаар үгээ уншаарай. Тод тод хэлээд амин. Тэгвэл тэр үг бид бүгдийг амьдруулна гэж итгэж байна. За би уншия. Эхэнд үг байсан ба үг нь бурхантай хамт байснаагаад үг нь бурхан байв. Тэрээр эхэнд бурхантай хамт байсан. Бүх юмс түүгээр гүй болсон. Гүй болсон юмсаас түүнгүй гүй болсон юмс гэж нэгч үгүй. Түүнд ам байсан ба амин хүмүүсийн гэрэл байв. Гэрэл харанхуу гээгүүлдэг агаад түүнийг харанхуу дийлээгүй юм аа. Амен. Амен. За хамтдаа эхэнд үг бүхний эхэнд үг гэсэн сэдвээр эсний үгийг харна. За бас манай сүхэ алтар маань үгийн төлөө бас мөрөглийн төлөө төлөөлөн залбирал хийж өгнө. За. За. Өдөрөө санаа нийлэн энэ ариун өдрийн төлөө талархлыг өргөн залбирцгаая. Мөнхийн авдаа хандан залбирцгаая. Эзэн бидний эзэн Есүс Христийн үтг бурхан магтагдах болтугай. Тэрээр Христ дотор Дингэрлэг оршууд аливаа сүнслэг ирүүлөөр биднийг өрөөсөн. Түүний өмнө бидний хайр дор ариун бөгөөд гин зүйлгүй байхын төлөө бурхан ертөнцийг ертөнцийн суурьас өрд биднийг Христ дотор сонгосон юм аа. Эзэн минь өнөөдөр энэ ариун өдрийнхөө төлөө биднийг таалан хүлээн авч бидний залбир бүхнийг сонсож та хариулах болтугай гэж залбирч байна. Эзэн минь удахгүй болох таны дахин амьдралын өдрүүдэд бас зовлонгийн өдрүүдийг бид бэлтгэн зүр сэтгэлдээ ариусхийг хайм залбирч байна. Өнгөрсөн үгээд гим нүгэл хийсэн он цаг хугацаа бүхнийхээ өнгөрсөн хугацаа бүхнийхээ өмнөөс гимшиж бас өдөр бүртээ гимшлийг тунхаглан залбирч байна. Эзэн минь Бишэд байгаа бүхэл Христийн биеийн төлөө бид нар залбирч байна. Эзэмэн бидний монголчууд бидний хайртай Христийн бие дотор сүнслэг ёроолыг авсан хүн бүр өнөөдөр ч гэсэн эзэмэн таны энэ ариун өдрийг сахин нэгдхийн төлөө бид таалыг хайн гуйж байна. Эзэмэн бидний залбирлыг сонсож хариулах болтугай. Эзэмэн солонгост байгаа хамтын төвөө чуулган, дэлхийн давс чуулган болон Монгол дахь бүхэл чуулгануудын төлөө бид үнэхээр таньяс гоон залбирч байна. Та бидний инэрлэн дүүргэж яг өнөөдрийн хийсэнчлэн бүхний бүтээгч үгээрээ бидний босгон байгуулах болтугай. Мөнхийн эзэн минь Монгол улсынхаа төлөө бид залбирч байна. Төр засгаа тань даатгаж байна. Эрх мэдлүүдийг үнэхээр таны мэрэгүүн ухаан дотор сэлгэдэн бас сэргэгдсэн байхын төлөө бид гоож байна эзэн минь. Эзэн хамтын төвөө чуулганы үйлчлэл бүрийг тань даатгаж байна эзэн минь. Үнэхээр бидний багаса томцоод нь өртөл бизн балчир хүүхдүүдээс өсвөр өгтөл насныхын өртөл бүгд таны өмнө чин үнээр сүнсээрээ мөргөж эзэн минь таны үгийг тунхагласыг барин амьдрахад нь та туслаарай. Өнөөдөр эзэн минь таны хайр нэгүслийн үгийг дуудан байгаа пастримин дээр үнний үг үнэхээр бидэнд хүч чадал болон эрх болтугай гэж залбирч байна. Бидний амьдралыг чиглүүлж өдөртн чиглүүлэх болтугай. Инхч аргал пастримин дээр ариун сүнсний тэр тосцоо дүүрэн байж бидний үнэхээр та удирдан чиглүүлэх энэ гайхалтай үйлчлэлээр дамжуулан та бидэнтэй хамт байж өгөөч. Бидний хүндэтгэл магтаал бүхнийг та бүлээн аваач. Эзэн минь өнөөдөр ч гэсэн бид таны өмнө өөрсдийгөө өргөж байна. Ариун өдрийг алдар ба хүндэтгэл дотор таны гэрчлэлээр дүүрэн амьдрахад та өрөөж өгөөрэй. Эзэн минь эзэн минь энэ Монгол газар таны хайр нэгүслийг хүлээн авсан хүн бүрийг та өөрийнхөө үнний замаар дагуулан хөтлөж өөртөө өөрийнхөө амлалт болон бүхэл зүйлийн төлөө биднийг босгон байгуулах болтугай. Эзэн минь таны сүнслэг ёроолуудыг бид яг өнөөдөр ч гэсэн хүлээж авахд бэлэн байхад сүнс ба үннээрээ сүнсээр таны өмнө ирэхэд та ёроож өгөөч. Эзэн минь таны хайрыг дуудан бид хөөлөн залбирч байна. Эзэн минь хамтын төвөө чуулганыг та таалдаан багтааж авах болтугай. Бидний хайрлсан, бидний мөнхөд аврахаар бидний сонгосон эзэн Есүс Христийн ариун нэрээр энэ өдрийн бүхэл мөргөлийг, бүхэл үйлчлэлүүдийг, бүхэл хүмүүсийнхээ нэрийг танд өргөн даатган залбирнгуйж байна. Амен. Амен.
За. Оо, дуугаас мартсан байна. За, өнөөдөр ч гэсэн эсний өрөөд бидрийн дээр дүүрэн байгаа ч гэж байна. Тэгээд манай нийгмийг тийм Монгол эх орныг ингээд аваад үцэх юм бол үнэхээр бас харанхуй бүдгэр хүн ихтэй цаг үед бид амьдчин өдөрт 120 30 одоо дээд 40 хүмүүс одоо халдвар авчийн, халдварын тоо нэмэгдэж байна. За, бас сайхан болсон тэр одоо байгалийн гамшигт үзэгдэл байна. Тийм ээ, цөлжил тусаж ирсэн донд шорон шуурхан дотор хүмүүс төөрчтэй. Тэгээд бүр 10-аад хүн насварсан байна. Энэ бол үнэхээр сэтгэл шимшрэм ийм одоо аимшигтай үзэгдэл юм. Эх орон маань ямар байдалтай болж байгаа вэ? 2000 одоо тий 50 80 50 он гэхэд газар нутгийн маань баг 80% нь урмал урлах боломжгүй цөлжих ийм одоо магадaltaй байна гэдэг нэдэ. Одоо зургатар бас сонслоо. Энэ маш одоо харамсалтай. Бидний үнэхээр гэм нэгэл туйлтай хүрсэн байна гэж харуулж байна. А бас сайхан дөрөв хүүхдтэй ээж байшин дээрээс одоо өсөрч амь орлсон байна. Энэ яагаад гэсэн гэвэл гэр бүлийн хүчээр хилэл байсан тийм ээ. Магадгүй нөхрийн дарамт байсан уу. Тэгээд хүүхдүүд нь одоо ээж ээжээ гэж үйлдэлтэж тэр эмэгтэй. Яагаад тийм шийдвэр гаргав? Яагаад тэгж өгөх вэ? Сайхан эхэн сарын өмнө сквадрын талбай дээр өрийгөө шатааж бас хүн асуурсан. Энэ бүгдийг ингээд бодоод үзэхэд бид нар бол үнэхээр манай Монгол эх орон бүх талаараа харанхуй, бүх талаараа үнэхээр нүгэл одоо дэндүү их атсан бага мэд. Хэдийгээр эх орон маань бид нар сайхан ард түмдээ бид нар хайртай тий тал хэр хөдөө нутаг маань сайхан одоо бид нар ингээд зөвхөндөө сайн сайхан болон мэдтгэлийг тээж байгаа ч гэсэн бодит байдлыг харахад өмнөдөө бол маш хэцүү байна. Гэхдээ энэ бүх байдлаас бид үүдийг гаргаж өөрчлөх ганцхан зүйл байгаа. Тэр бол бурхан ба түүний үг юм. Бид нар түүний үгийг уншиж бурхны өмнө чин зүрхний мөргөл өргөж христчэн хүмүүс нь жинхэнэ христчэн хүн шиг байж эзний өдрийг ариунаар сахиж эзний өмнө үргэлж ирж тийм ээ эзнээс имэж ингэж одоо түүлийн ийм байдлаар амьдарч энэ итгэл үнэмшлийн үе удамдаа өвлүүлж өгчэйж л энэ удамд амьдсан хараал энэ нүглийн хүлээснээс бид нар чөлөөлөгдөх боломжтой юм. А хэрэв бид нар тэгж чадахгүй өнөөдрийн христчэн бид нар үлгэн салган хаашааш тодорхойгүй итгэж байгаа өгөөч юм гэдэг мэдлэгдэхгүй байвал энэ цаг үед бид нар итгэж байжгаад ирэх үед юу болохыг хэн ч мэдэхгүй. Христ сэтгэлийн үндэс хэр гүн байгаа тийм ээ хизээ одоо хагдарч унахыг хэн ч мэдэхгүй. Тэгвэл энэ улс их орны нүгэл энэ одоо тийм хараал улам бүр лавширж улам бүр гүнзгийж улам бүр хүнд хэцүү байдалд орохыг үгүйсэхгүй маа. Тийм учраас бидний хамгийн гол өөрөг бол итгэлтэй үнэнч байж бурхнаас тас зурч бурхныхаа үгээр бүрэн өөрчлөгдөж үг яриа үйлдэл ухамсар бүгд өөрчлөгдсөн хүмүүс болох хэвээр. Бид энэ амьдралаа биеэрээ одоо үзүүлж хүлгэрлэж энэ нийгэм бас гэр бүлтэй бурхны хөнгөч ямар байд юм бэ гэдгийг харуулж энийг дамжуулахс эмгжээж ерөөлийн суух болж ижил энэ бүх хараал энэ бүх одоо муу муха зүйл тасарч унаа гэж хэлдэг чинь. Амин. Тийм учраас бас би хамтын төлөвлөлийн хүмүүсийг уриалмаар байна. COVID-19-оос болоод бид нар одоо тийм онлайнаар мөргөл өргөө цуглуулж чадахгүй байна. Тэгэхээр нөө ашгүй асны юм боллоо гэдэг ингээд дайгаа дэлгүүгээр онлайн мөргөлд орж ирэх хэрэгтэй. Аа бас бид нар удахгүй 7 өдөр цуглуулж эхлэн. Тэр цуглахаар та нар маань тийм ээ маска зүгээр вакцинаа хийлгээд заавал эзний өргөөнд ирээд мөргөл өргөдөг ариун өдрийг ариунаар нь сахидаг зориулалт гаргадаг хүмүүс байгаасаа гэж хусч байна. Амин. Тэгээ бид нар гэртээ байгаль авил бидний орчин нөхцөл бүрэлдэхгүй. Бид нэг бол унтчихээ, нэг бол хоол идэн, нэг бол зургтаа үзэн, гэр бүлийн бусад хүмүүс байна. Нэг бол дататай байна, датагүй байна, интернетийн боломж болцоо байна, байхгүй. Ямар төрлийн нөхцөл байгаа? Ийм байдал бидний мөргөл жинхэнэ бачихгүй. Бид нар яг жинхэнэ бурханд таалагдсан мөргөл өргөдгөө гэж хэлэхэд хэцүү. Харин бид нар өөрсдөөгээ дэлгэдэл эртлэн босоод сүмдэрээ ирээд тэг яг тэр орчиндо ороод магтаалаа бодтоор өргөд үгээ бодтоор амдаар сонсоод ингээд тгэлийн ахтунстаар нартаага уулзаад мөргөл өргөл энэ мөргөл жинхэнэ байна. Бас бидний зүрхсдэглэх ч гэсэн тэр хэрэгэр эзэмлөө ойртуулж биднийг илүү ятгах, илүү жинхэнэ христчэн байхад нөлөөлөх болно. Амен. Тийм учраас бид нар үнэхээр энэ сатаны одоо мойрын сүнсний энэ уруу татлагд автахгүй энэ нэхэнд унахгүй байх хэрэгтэй. Мөргөлөө үннээр өргөдөг, үннээр сахидаг, эзний өдрийг ариунаар сахидаг Христчд хамтын тавчуд болцгоё гэж уриалмаар байна. Амен. За, эртлөөнийг бол 3 сарын 28-нд байгаа 3-р сарын сүүлийн эсний өдөр. За, тэгээ бидний мэдж байгаачлан 3 сарын 29-аас эхлээд Есүсийн зовлонгийн өдрүүд эхэлж байгаа. 4 сарын 4 бол амилсан баярын өдөр байгаа. Дахин амилсан баярын өдөр Христдгийн одоо түүхэнд хамгийн том баяр, Христмасын баяраас ч илүү үнцэнтэй. Эзэн үхлийг ялан амилсан ийм баяр байгаа. 28-ны эсний өдөр бид зочин номлогч байгаа Чон Ёнтэй гээд 73 настай маш одоо сар ухаантай маш юм ундаг одоо пастор бидний эснийг хуваалцсан.
онлайнаар болно. Гэхдээ бид нар цуглаан дээр цуглаад мөргөл өргөн тэгэхээр 28-ний эсвэл өдөр цум дээр ирээсэй гэж хүсэж байна. А бас тийм ээ асрынхаа номлыг сонсоод тэгээд тэрний дараа 7 хоногийн одоо тийм өдрүүдэд хэрвээ ковид маань гайгуулаад хөлөөрөө бүрмсэн цэцлэл орен залбирал 7 хоногийн одоо орен залбирал хийх болно. Би мэдээж тухайнхаа байдлаас шалтгаалсан би дахиад зарлана. А тэгвэл та нар баа бас идэвхтэй тэр орен залбирал хамрагдаараа гэж хүсэж байна. Тэгээ гайгүй байвал 4 сартаа бид нар орен 40 хоногийн орен залбиралаа эхлүүлэн. Тэгээ энэ орен залбирал болвол яг л одоо эсгсэн дарс шиг гайхалтай шинхэн бурхны тослогоо дүүрсэн эдгэрэл чөлөөлтөд ирсэн ийм залбирал байх болон бичдэг чинь. Тэгээ манай Монгол ямар олон өвчтэй хүмүүс вэ? Бидний иргэн дөрний ямар олон хүмүүс өвдөж байна? Манай цуглаанд ямар олон хүмүүс өвдөж байна? Энэ бүхэн Бурхны авраг, Бурхны нэгүүлсэл бидэнд хэрэгтэй байгаа. Бид нар жинхэнэ христчин байх ёстой гэдгийг бид нарт сануулж байгаа. Энэ бол Бурхны дохио, тийм ээ? Бурхны бидэнд өгч байгаа анхааруулга гэж бид нар хүлээж авах ёстой. Тийм учраас өөрийгөө зогсож яана гэж бодож байгаа бол унахгүй төлөө илүү бат сурч, илүү бат байж ингэж ясны өмнө байгаасаа гэж хүсэж байна. Амен. За тэгээ хамтдаа өнөөдрийнхөө үгийг харъя. Өнөөдөр эхлэх цэг бол үг юм а гэсэн сэдвээр эсний үгийг хамтдаа харцгаая. Яг одоо онлайн энэ орчинд таны миний сууж байгаа энэ газар эсний ерөөл эсний нэгүүлсэл дүүрэн байгааг бичгэж байгаа. Ягаад гэвэл тэр танд ч надад ч бид бүхэнд маш их хайртай. Бид нэр онлайнаар ч гэсэн мөргөл өргөхөд сууж байгаа бол энэ онлайн дотор байгаа 40 хүний дээр бурхны хайр, бурхны ерөөл дүүрэн байгаа. Яаж намайг мэдчихэж байгаа юм гэж та нар бодож байна уу? Би энийг мэдчихэж байгаа. Ягаад гэвэл энийг Иохан 3:16 хэлсэн байгаа. Бурхан ертөнцийг үнэхээр харьсан бол царийн ганц хүүгээ гэсэн ингэснээр хүүд итгэвч хинч мөхгүй харин мөнх амьтаа болох болно гэж хэлсэн мэн. Бурхан таныг үнэхээр арьсан. Тийм учраас танд хүүгээ өгсөн байгаа. Одоо чин зүрхнээсээ мөрөгж байгаа таны дээр Бурхны хайр дүүрэн буужирж байгаа. Амен. Тэгэхээр энэ амьд үг надад энэ итгэлийг өгч байгаа. Бас энэ итгэлээр энэ үг бийлж байгаа бодтой болж байгаа энэ үг энэ хайрыг бүй болгож бүтээж миний одоо суулж байгаа энэ өрөө тасалгаа таны байгаа орн зайд энэ хайрыг бий болгож байгаа маа. Халелуя. Амен. За нэг эмгтэй ганцаарлаас одоо салахыг хүсээ. Дэлгүүрээс нэг тод хөдөлж авсан байна. Тэгээд хоёр хоногийн дараа маш ууртай дэлгүүрт орж ирээд энэ тод чинь ерөөсөө юу ч ярихгүй юм биш тэ хөдөлгч чаа ямар ч юу хэлэхгүй юм байна гэж ингэж одоо бүхэмдэжээ. Дэлгүүрийн эзэн өө тийм үү тэгвэл батандаа толио аваад өгчгөө. Толинд өөрийгөө харах туфта байдээ. Тэгээд магадгүй ярих баха гэж хэлж. Эмэгтэй гэрлэг рүү харах замдаа дэлгүүр ороод нэг жижиг толио аваад түүнийгээ татныхаа одоо торонд хийчихэ. Тэгсэн ч анаар дурддаггүй. Тэгэхээр нь дахиад дэлгүүрийн эзэн дээр ирээд тод чинь ярихгүй л байна штэ. Дэлгүүрийн эзэн өө тийм үү тэгвэл на татандаа өгсөж уруулдаг шат аваад өгчих. Тэгвэл шатаар тоглонгоо ярих баха гэжээ. Эмэгтэй бас шатааваад өгч гэсэн ч тод дуурдгүй. Дахиад дэлгүүрийн эзэнд хандаж, "Ерөөсөө ярихгүй байна" гэсэн чинь тэгвэл савлуур аваад, жижигхэн савлуур аваад өгвөл тэр савлуурн дээр савангаа мадгүй ярих бахаа. Ингээд эмэгтэй тотондоо савлуур авч өгчээ. Тэгсэн чинь тод бас дуурддаггүй. Харин дараа өдөр нэмэгтэй одоо дэлгүүрийн эзэн дээр хурц ирээд нөгөө тот чинь өгчихлээ гэж гинэ. Тэгээд дэлгүүрийн эзэн тийм үе ямар сони юм бэ? Үхэхээс өмнө ямар нэг юм хэлсэн үү гэж асууж эмэгтэй өгч хариулсан гэж. Тийм ээ үхэхээс өмнө нэг юм хэлсэн. Энэ тад идэх юм зардаг дэлгүүр байхгүй үү гэж хэлсэн гэж хариулж байна. Тэгэхээр эмэгтэй ялсан байх нь тотондоо хоол өгөхгүй зөвхөн яриулахыг л хүсээд байсан. Тэгэ хичнээ нь одоо янз бүрийн гоо чимэглэл өгсөн чинь хоолыг өгөхгүй байсан учраас өлсөж өгсөн байгаа. Өлсөж өгсөн байгаа тийм ээ. Тэгээд энэ хошиншог одоо яриана. Хэдийгээр хошиншог одоо инээ гэж хэлж байгаа. Инээхийн төлөө зохиосон яриа боловч цаанаа бидний итгэлийн амьдралтай холбоод харвал биднийг бас тиймээ сэрэж байгаа. Сэрүүлж байгаа юм одоо яриа юм. Энэ ярианы цаа бид нар юуг харах вэ? Сүнслэг өсгөлэн байдлыг харуулж байгаа. Бид нар сүнсээр өсөөл авил юу болох вэ? Бид нар өсөхгүй. Тэгээд эцсэн бид өхөн. Бид сүнсээрээ өхмөл хүмүүс болно. Бид хэдийгээр хүссэн бүхнийг хийгээд яг тод шиг толон дөрийгэ хараад, савлуур дээр савлаад, шатаар өсөж уруудаал тийм ээ. Хүссэн болгоноо хийж, янз бүрийн зүйлийг оролдож, амжилтын төлөө бүх хүчээрээ сарвансан ч гэсэн ямар ч амжилт гарахгүй, ямар шилдэгтэй болчихгүй байгаад байгаа бол гол учир нь юундаа байгаа вэ гэдгийг харах хэрэгтэй. Бид хооллох ёстой сүнс сэтгэлээ хооллохгүй байгаа учраас тэр юм биш байгаа. Бид нар сүнслэг байдлыг өсөлтгүй болж, сүнслэг өсөглөнд орцсон учраас ямар ч ёроол байхгүй ямар ч амжилтгүй байгаа биш байгаа. Гэтгийг харах хэрэгтэй. Ягаад гэвэл христчин хүний бүх ёроол бүх амьдралын амжилт зөвхөн Бурханаас ирдэг.
бид нар хичнээн янз бүрийн юм хийлээгээ бид нар бурхантай цуг байхгүй бол бид нарт ямар ч юу байхгүй, ямар ч амжилт байхгүй. Бид нар сүнсээ тэжээхгүй бол ямар ч юу байхгүй. Маа гэдгийг санаасаа гэж хүсэж байна. Амен. Амен уу? Та бүхэн нэг бол амен гэж хэлээрэй. Амен. За тэгвэл бидний сүнсийг юу яг одоо татгадаг вэ? Юу бидний сүнсийг өсвөлнөөс авардаг вэ? Мэдээж сүнсний хоол. Сүнсний хоол бол юу вэ? Бидний Библ, амьд үг. Амен. Бидний энэ сүнсний хоол байгаа. Амийн талх бол Бурхны үг юм. Энэ бидний хэн бүгдийн мэддэг маш ойлгомжтой үнэн байнаа. Өнөөдрийн Иохан номын 1-р бүлгийн 1-2 дугаар эшлэлд ингэж хэлсэн байна. Эхэнд үг байсан ба үг нь Бурхантай хамт байсан агаад үг нь Бурхан байв. Тэрээр эхэнд Бурхантай хамт байсан. За тэгэхээр энэ одоо хоёр эшлэлд хамгийн давтагч байгаа үг болвол эхэнд гэдэг үг. Тэгэхээр эхэнд гэдэг үг бол хамгийн гол үг гэсэн үг. Өөрөлдөх юм бол бүх юмны эхлэл цэг нь юу вэ гэж хэлчихэж байгаа. Бид нар булгийн эхийг цэвэрлчихвэл усны гарц нэмэгддэг тийм ээ. Булгийн эх нь ингээ бохирдоод дарагдсан бол ус өртөө гарахгүй. Цэвэрлээд синдилээд чулуугийн өвсийг нь ингээ зулгаад өгвөл булгийн одоо тийм эхнээс их ус гараад илүү их тунгалаг цэвэр ус гардаг. Яг тэр шиг бид нар бүх юмны эхлэл цэг болсон тэр одоо эхлэл цэг рүү харж тэр эхлэл цэгийг л засж ижил бидний амьдрал хэвийн бидний амьдралд ундрах сайтай болно. Тэгэхээр бүх юм үгээс эхэлсэн. Өөрөлдөх юм бол амьдралын чинь бүх юм үгээс эхэлдэг. Хэрвээ чи үггүй байвал юу ч бүтэхгүй гэдгийг санах хэрэгтэй. Амен. За тэгвэл яаж юм бол яаж үг бүх юмны эхлэл цэг болж байна. Өнөөдрийн библиэд дамжуулаад бүгдээрээ энэ талаар хамтдаа харцгаая. За нэгдүгээрт нь үг бол бүтээгч хүч юм. Дагаад хэлье. Үг бол бүтээгч хүч юм аа. За манай монголчууд амны бэлгээс ашгийн бэлэг гэж ярьдаг. Эртэр үеэсэл бид нар муу зүйлийг ярьж зөгөндөггүй ийм одоо зөнтэй ахт юм. Магадгүй бидний талд ухамсарт үг бол бүтээгч хүч гэдгийг мэддэг ийм одоо мэдлэг байгааг нь илрэл байх тийм ээ. Бид нар муу үгийг ярих нь бүхэл муу мохоо ботхоосч цэрэлдэг. Ягаад гэвэл бодол биелдэг юм а гэдгийг бид нар бас мэддэг ийм арт юм. Тийм учраас Монгол амны талаар олон зүрэг байдаг. Ам алд бол барьж болдоггүй. Ахтаалд бол барьж болдог гэж хэлдэг. Өөрөлдөх юм бол амнаас гарсан үг долгион тийм ээ явсаар байгаа биелдэг юм аа. Барих боломжгүй маа гэсэн санаа явж байгаа. Өөрөлдөх юм бол миний амнаас гарч байгаа энэ одоо аваа мэ долгион болоод тэгээд одоо тийм энэ онлайн дотор байгаа онлайн дээр долгион нутаа нэгдээд таны чихэнд хүрч сонсогдож байгаа. Мөн түншлэн би амьдрал руугаа хувь тавилан руугаа эсвэл хин нэг лөө хандаж ямар нэг үг хэлсэн бол тэр үг маань сариндаггүй. Сансрын долгионтой цуг явж агаад хизээ нэгэн цагт зорилгоо биелсний дараа л сариндаг. Тийм учраас Яаков номын та одоо тий 3-5-аас 10 дээр ингэж хэлсэн байна. Өдөр Яаков номны 3-5-аас 10-ыг харцгаая. Яаков номны 3-5-аас 10. За би эндээс уншиж өгье. Та нар бас тийм ээ одоо дэлгэсэн дээр гарна хараараа гэж хүсэж байна. Түүнчлэн хэлж хэлсэн. Би энэ жижигхэн эрэхтэн атлаа агуу том зүйлсээр сайрахдаг ажээ. Харагтун өчүүхөн галч ямар их оймодыг төмөрдөг билээ. Хил бол гал бөгөөд зүв бусын ертөнц ажээ. Хил нь бидний эрхтүүдийн дунд байж бүх биеийг минь бузралдаг. Хил бидний амьдралын хурдыг галдан шатаадаг бөгөөд өөрөө тамаар асч байдаг. Учир нь төрөл бүрийн араатан амтэн шууд хизээр явгчд болон далаа тэнгисийн амттыг хүн төрлөкт нь номхруулж байгаа номхруусаар харж ирсэн. Харин хинч хөлийг номхруулж чадахгүй. Хэл бол үхлийн хороор дүүрсэн амралтгүй муухайд. Бид хэлээр эцэг ба эзэн ба эцгийг магтдаг. Мөн түүгээр бурхны төрхөөр бүтээгдсэн хүмүүсийг хараадаг. Ерөөл хараад нэг амнаас гардаг аж. Ах дүүс минь ийм байж болохгүй ээ гэж Яаков одоо ахлагч биднэрт хэлсэн байгаа. Тэгэхээр энэ дээр юу хэлсэн бэ нү? Ам хэл болвол үхлийн хороор дүүрсэн номхоршгүй амралтгүй муухай бузар эд юм аа. Бузар эд юм аа. Тэгэхээр бидрийн одоо хэл яриа гэдэг бол гим нүглээс болоод бидрийн анхны хүмүүсийн одоо тийм нүглээс болоод бидний хэл яриа минь үхлийн хороор дүүрсэн. Тэгээ тэрийгэ зогсдоггүй амардаггүй тэгээ бас номхордоггүй бузар эд. Хүмүүс юу юу номхруулсан байх нь хүмүүс араатан амьтны шувууд хэлээр явж чи далаа тэнгисийн амьтдыг номхруулдаг номхруулсаарч байгаа. Гэтэ хэлээл номхруулж чадахгүй. Хэлээл захирч чадахгүй байна. Тийм учраас яг 3-2 дээр хэлсэн байгаа.
Учир нь бид цөмөрөө олон юм дээр бүдэрдэг. Үгэн дээрээ бүдэрдэггүй нийгэм байвас тэрээр бүх бие хазаарлах чадвартай төгс хүн болоо. Тэгэхээр үгэн дээрээ бүдэрдэггүй хүн бол төгс хүн юм аа. Төгс хүн гэж хэний хэлдэг вэ? Үгэн дээрээ бүдэрдэггүй хүнийг хэлдэг байна тийм ээ. Библи сургаалт өгсөн юм хэлсэн. Үг олширвал нүгэл олширно. Ягаад гэвэл тэр үг бүтээгч хүчтэй. Тэр үг тэр миний хэлсэн зүйлийг буюу болгож идэг, бүтээж идэг. Тийм учраас бид нар хам хэлээ захирч амьдрах ёстой гэдгийг сануулж байгаа маа. Гэхдээ хайр тахтуун нар минь юугээч бидрийн дотор байдаггүй гайхалтай байдаг. Бидрийн дотор байдаггүй. Тэр үгийн онцлог нь юу вэ? Дандаа сайныг буй болгодог. Би тэр үгийг тунхаглавал дандаа сайныг авчирна. Бидрийн дотор байдаггүй харин бид авах боломжтой. Бид авбал бидрийн дотор нутгалдаг. Түүнээс угаасаа бидэнд байхгүй тэр үг бол Бурхны үг. Библи бидний сүнсний хоол юм аа. Еврей номны 4:12 энэ үгийн талаар ингэж хэлсэн байдаг. Өдөр амстаа Еврей номноос харъя. Еврей 4:12-оор ер нь бидний маш сайн мэддэг одоо дийдэл байгаа. Тийм учраас та нар мэн цэжэр мэдж байгаа хаа гэж бодож байна. Еврей 4:12-д хэлсэн. За, уучрал нь Бурхны үг амьд бөгөөд идэвхтэй хоёр талдаа эртээ ямар ч илдээс хурц бөгөөд сэтгэл хийгээд нугсыг сэтгэл хийгээд сүнсийг үе мөч хийгээд нугс чимээ салтал нэвтрэн ордог агаа зүрхний бодол хийгээд санаагч шүүх чадвартай юм аа. Амин. Тэгээд бид нар Бурхны үгийг уншиж Бурхны үгийг тунхаглавал тэр үг дээр ороод бидний дотор байгаа бүгдийг ингээд одоо тий зүрсэл зүсээ шалгаж үзээд хорм уу нөгөө унтаршгүй номхоршгүй хорм уу хэлийг мэ тийм ээ тэр үгийг мэ мис засл хийгээд сайн сайхан үг болгоод бидрээс гаргадаг. Тэгвэл бидрийн амьдрал тэр Бурхны үгийг дотроо оруулаад буцаагаад гаргаснаа дандаа сайн сайхан зүйл бүй болох учиртай. Тэр зүйлсийг тэр үг бүтээж яадаг. Одоо ч гэсэн тийм байгаа. Амен. Өнөөдрийн одоо Иохан номны 1:3-ыг харах юм бол ингэж хэлсэн байна. Иохан 1:3-д хэлсэн. Бүх юмс түүгээр бүй болсон. Бүй болсон юмсаас түүнгөө бүй болсон юмс нэг ч үгүй. Энд дээр байгаа хамгийн чухал үг бол бүй болох. Үй болох буюу би болох байгаа. Хамгийн гол үг нь би болж байгаа. Үгээр юмс би болдог. Тийм учраас үг бол бүтээгч хүч юм аа. Үгээр юмс үй болдог юм аа. Тийм учраас үг нь бүтээгч хүч юм аа гэдгийг бид эндээс харж байгаа юм аа. Тэгэхээр үг байж ажил тухайн зүйл би болдог. Ялангуяа Бурхны үг байж ажил. Бид нар ямар нэг юм хийя гэвэл тэр хийх зүйл мэн тохирсон Бурхны үг хэрэгтэй. Үггүйгээр юм болохгүй. Бид нар эхлээд үг авах ёстой. Дараа нь тэр үгийн дагуу итгэлээрээ тунхаглах ёстой. Тэгсний дараа тухайн зүйл бодит болно. Хэрвээ тэгхгүйгээр хийвэл эмх замраагүй болдог. Жишээлх юм бол та бизнес эхлэх гэж байна уу? Тэгвэл залбираа, Библийг уншаад холбогдлолтын үгийг аваад тунхагла. Хэрвээ та гэрлэх гэж байна уу? Тэгвэл танд үг байх ёстой. Хэрвээ та хүүхэд төрүүлэх гэж байгаа юм. Тэгвэл Библийд дээр байдаг үүнтэй холбоотой үг танд байх ёстой. За сургуульд орох гэж байна уу? Үг байх ёстой. Өөрөөр хэлбэл үг бүгдийг бүтээдэг хүч. Таны хийхэд хүсэж байгаа зүйлийг чинь танд хийж өгөх үгийг эхлээд авсан байх хста. Учир нь ертөнцийг Бурхан үгээрээ бүтээсэн. Ертөнцийн эхнээс л Бурхан үгээр бүх юм бүтдэг байхаар зохицуулдуулан тогтоосон. Тийм учраас Бурхны үгс бүх юмсыг бүтээдэг. Амен. За эхлэл ном дээрээс бүгдээрээ харъя. Үгээр юу юу бүтсэн байна вэ? Би бол худлаа яриагүй. Харин би Библийн үгийг ярьж байгаа. За эхлэл 1:3 дээр юу гэсэн? Тэгэхэд Бурхан гэрэл би болтугай гэж айлцсан. Хэлсэн байна тийм ээ. За дараа нь 1:6 дээр харах юм бол Бурхан усны дундэр огторгуй байж ийхүү усыг усны салах тухай гэж айлдав. Бас хэлсэн байгаа тийм ээ. Дараа нь 3:9-ийг харъя. Бурхан тэнгэрийн доох усныг дохогдогдож ийм хуурай газар ил гарах тухай гэсэнд бас хэлсэн чинь ёсоор болсон. За дараа нь 11-ийг харах юм бол ингээд Бурхан газар нь ургамал ногоо буюу өрлөгч өвс ногоо доторх үрээ газар төгөгдөг үрд чимсний модыг төрөл төрлөөр ургуултгаа гэж айлцсан ёсоор болсон. Бурхны үг бол тэр сор болдог, ёсоор болдог. 14-д тэгээд Бурхан өдрийн шөнөө салахын тулд тэнгэр огторгууд гэрэлтүүлэгчд байх болтугай. Эдгээр нь тэмдэг үлрэл өдөр жилийн дунд байгээ. Тэнгэр огторгууд гэрэлтүүлэгчд байж газар дэлхийг гүйгүүлгээ гэж айлцсан ёсоор болсон байгаа. Цааш нь 20-д Бурхан шунгын шумнагч шумбагч амьд бидээр уснууд цалихтугаа бас шувууд гадар дэлхийн дээгүүр тэнгэр огторгуй мандал нистүгэ гэж айлдав.
Ингээд бүгдээрээ бүй болсон байна тийм ээ. За дараа нь 24 дэх хамгийн сүүлд бурхан гадар дэлхийн амьд биетийг төрөл төрлөөр малаадгуус мөлхөгчд гадрын зэрэг амьтыг төрөл төрлөөр гарах тугаа гэж альцсан ёсоо болсон. Тэгээ дандаа энэ дэр харуул юм гэсэн байна. Айлцсан, айлцсан, айлцсан гэсэнд айлцсан, айлцсан. Тэгэхээр эхлээд дандаа үгийг тунхагддаг. Дараа нь тэр ам бурхны амнаас гарсан үг явсаар байгаа юмыг бүтээсэн юмыг бүй болгосон байна. Яг тэрэн шиг бид нар ч гэсэн амьдралдаа бурхнаас шин зүйлийг авъя. Шин зүйлийг бүү болгоё. Яг л эхлээд бидэнд үг байх хэрэгтэй. Үггүйгээр хийвэл юм бүтэхгүй. Харин үгийг тунхаглаад хийвэл яг тэр үгийн дагуу, Библийн үгийн дагуу төгс төгсдөр болно. Амен. Бурхан хүнийг яаж бүтээсэн бэ? Бурхан хүнийг газрын шороогоор бүтээгээд амиа амьсгалыг гэж үлээж оруулсан. Энэ амиа амьсгал бол бурхан өөрийгөө таслан оруулж байгаа гэсэн үг юм. Тэр нь сүнс бөгөөд тэгээд тэр сүнсийг бурхны үг хоололдог. Бурхан бидэнд өөрийнхөө сүнсийг өгсөн. Тэр сүнсний хоол бол түүний үг байгаа. Тэр үг бидний сүнсийг хоололдог. Тэгээд бидэнд нэг нь шошго зүзгсэн. Тэр шошго бол эхлэл 1:28. Бурхан энэ шошгийг бидэнд зүйлсэн. Бурхан тэднийг өрөөж, үржиж, очилцоод, газар дэлхийг дүүргэж, түүнийг эзэмсгээд, далайн загас, огторгуй шууд хийгээд газар дээр хөлхөгч амтан бүхнийг захирцгааг гэвэ. Гэр энэ бол бидэнд өгсөн ёроол. Энэ бол бидэнд өгсөн үг байна. Амен бид энэ үгийг өөрийн болгож, өөрийн одоо нэрийн хаяг, тийм ээ, өөрийн амьдралын тунхаглал болгоно. Амьдрал яг энэ үгийн дагуу бид нар ёроогдно. Бид нар яах вэ? Бид нар өсөх болно, бид нар үржих болно, бидний амьдрал дүүрэх болно, бид нар юмсыг эзэмших болно, бас бид нар хаа байгаа газараа захирагч, эзлэгч байх болно. Амен. Та тийм байхыг хүсэж байна уу? Тэгвэл та итгэлээрээ энэ үгийг тунхаглал. Тэгвэл энэ үг таны амьдралыг тийм болгож бүтээн. Эсэргээрээ би болохгүй, би юм уухай, би чадахгүй, би хоолсон, би ядуу, би үгээгүй гэдэгэл бид нар тийм л болно. Харин эсэргээрээ бид нар Бурхны үгийн дагуу Бурхан надад энэ нэрийн хүчээ өгсөн. Энэ бол миний нэр. Би бол өсөн, би бол үржин, би бол дүүрэн хүн, би бол эзэмших болно, би бол захирах болно. Энэ бол Бурханаас над өгсөн ёроол гэж тунхаглал. Амьдрал чинь энэ бүхэн буй болно. Ягаад бол чиний амнаас гарсан Бурхны үг түүнийг бүтээдэг юм аа. Амен. За хоёрдугаарт нь үг нь бурхан юм аа. За бид нар Иохан номын 1:3-аас одоо тий 2 дугаар эшлэлийг 2-оос 3 дугаар эшлэлийг харах юм бол үг нь бурхан гэдгийг хэлчихсэн байгаа. За харъя. 3-аас хэлсэн. Аа 2-оос хэлсэн байгаа тийм ээ. Тэрээр бурхантай хамт байсан. Бүх юмс түүгээр бүрдсэн тийм ээ. Түүнгээр бүрдсэн юмс гэж нэгч үгэ гэж хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол үг бол бурхан юм аа. Үг бол Бурхан эзэн тийм ээ. Бид нар эхлэл номны 1-ээс одоо 1-р бүлгээр дахиад очие. Өнөөдөр нэлээд одоо библийг бид эргүүлж уншнаа. Ягаад гэвэл бид үгийн тухай үзэж байгаа. Үгийн тухай үзэж байгаа үед үгийг уншихгүйгээр үгийн тухай ярих боломжгүй юм. Айл болох олон библийг уншиж, айл болох олон үгийг бид нар харж, өөрийн болгож, мэдлж, тогтоож, амьдралдаа тунхаглаж явах нь христийн хүмүүс бидрийн хүч чадал юм. Үггүйгээр ямар ч амжилт, ямар ч өрөөл байхгүй гэсэн. За тийм учраас эхлэл номны 1:1-ээс 3-ыг харах юм бол ингэж хэлсэн байна. За би 1-ээс 2-ыг харъя. 1-ээс 2-ыг харъя. 2-оос одоо тийм 1-ээс 2-ыг уншаа. Ихэнх духан тэнгэр байгаа зэрэг бүтээжээ. Газар нь хэлбэрчээгүй хоосон төдийгүй ойргүй гүний гадаргууд харанхуй бүрхэж бурхны сүнс усны мандалтайгүр илэн хайлж байлаа. Тэгэхэд бурхан гэрэлтэй болтойгоо гэж альцсанд гэрэлтэй болов. За 1-ээс 3 дахь эшлэгийг харъул ихэнх бурхан байсан байна. 2 дахь эшлэлдэр бурхны сүнс байсан байна. 3 дугаар эшлэлдээ гэрэл бий болтугай гэж бурхны амнаас гарсан долгион байсан байна. Гурван зүйл байсан. Хоорой байсан, бурхны сүнс байсан, бас долгион байсан. Долгион буюу үг байсан, тийм ээ? Үг байсан. Тэгэхээр энэ бол эцэг хүү ариун сүнс гурав. Бурхан нь эцэг, бурхны сүнс нь ариун сүнс. А долгион нь хүү бурхан буюу Есүс Христ байгаа, тийм ээ? Үүнийг Иохан 1:1-дээр адилхан хэлсэн. Эхэнд үг байсан, үг нь бурхантай хамт байсан, үг нь бурхан байсан юм аа. Бас тэгээд үүнийг энэ үг нь өөрөө бидрийн танд Есүс Христ юм а гэдгийг Иохан 1:14 хэлсэн байгаа. Иохан 1:14-ийг бүгдээрээ харъя. Ингэж хэлсэн байна, би уншаад өгье. Үг нь махуд болж бидний дунд оршин. Бид түүний алдар зүг үтснэ. Энийн эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нэгөөсөө өмнөр дүүр юм а. За бүгд дахиад харъя. Үг нь юу гэсэн гинэв? Үг нь махуд болж бидний дунд оршин. Бид түүний алдар сүгдсэн. Тэгэхээр элч Иохныг амьдрч байгаа үед тэр үг махуд болоод тэр нийгэм тэдрийн дунд амьдрч байсан.
түүний ямар алдартай, ямар гайхалтай болохыг илч яхан харсан байна. Тийм ээ. Тэгэд энэ хин байсан бэ? Эцгээс цоргоос төрөгч. Эцгийн цорын ганц хүү гэсэн хүү буюу Есүс Христ бөгөөд энэ нь нэгүслэх дүрэн бас үннээр дүрэн байсан юм аа. Гэчгэлж байгаа. Амен. Тэгэхээр яг энэ үг бол бурхан юм. Өнөөдөр бидэнд өгдсөн байгаа Библи. Та нарын Библийг дор төсж болохгүй. Яг бол энэ Библи бол бурхан гэсэн үг. Бид нар энэ Библийг итгэлээрээ уншаад, энэ үгэнд бурлаад, энэ үгийг хайрлаад, залбираад уншвал бурхан яг энэ үгээр л татаарна. Энэ үгэнд дотроос үндийн босч ирээд та нарт үгээ айлтгах болно. Ягаад гэвэл үг бол долгион, тэр долгион бол бидний хэзэн Есүс Христ. Есүс Христ бол бурхан бүтээгч юм аа. Амен. Бүх хүн ба бүх юмс үзэгдэл цаг хугацаанд дотор оршдог. Цаг хугацаанаас ангид оршдог цорын ганц оршихуй бол бурхан. Харин бурхан бүх юм байгаа. Бүх юм бурханаас бүү болдог. Бидэнд хэрэгтэй байгаа бүх юм бурханд байгаа. Бидрийн эрүүл мэнд, бидрийн санхүүгийн шийдлүүд, бидрийн мөрөөдлийн биелэлүүд, тийм ээ? Бидрийн бүх хүсэж байгаа тэр бүх зүйлүүд ямар зүйлийг хүсч мөрөөдөж болох нь тэр бүх юм бурханд байгаа. Та итгэх хэрэгтэй. Тэр бол бүх юмны эзэн, тийм ээ? Харин бид нар цаг хугацаанд дотор байдаг тэр бурхан цагаас гадна байна. За тэгвэл бид нар амьдралдаа хэрэгтэй ямар нэгэн юмыг бурханаас авъя гэвэл цаг хугацаанаас гадна байгаа, цаг хугацаанаас гараад гадна байгаа бурхан дээр очих хэрэгтэй. Тэгээд буй болохыг хүсэж байгаа зүйлээ гуйгаад авах хэрэгтэй бурханаас. Амен. Та бизнес эрхлэх гэж байна уу? Тэгвэл танд мөнгө биш, бурхан хэрэгтэй. Та хадамд авахыг хүсэж байна уу? Тэгвэл та нөхөр эхнэр биш, харин тэр нөхөр эхнэрийг танд таарах хүний бүтээж өгөх бурхан танд хэрэгтэй. Та сургуульд орохыг хүсэж байна уу? Тэгвэл тэр бүгдийг чинь эхлэл бурхан гэдэгт итгэ. Төвнөр үер тэрээр буй болгоч чадна. Тэрээр бүтээж өгч чадна. Амен. Тэгэхээр танд ямар нэг юм хэрэгтэй байвал тэр бүгдийн эхлэл болсон, тэр бүгдийг буй болгодог, тэр бүгдийг эзэмшдэг цагаас ангид байдаг бурхан руу эхлээд очих хэрэгтэй. Тэгээд түүнийг одоо хүсэлтээрээ, гуйлтаараа мэдүүлээ, итгэлээрээ авах хэрэгтэй. Тэгжээж энэ нь бодит болдог. Ягаад гэвэл үг өөрөө бурхан юм аа. Тийм учраас бид үгийн өмнө суух хэрэгтэй, үгээ унших хэрэгтэй, үгийг дагуу залбирах хэрэгтэй. Энэ нь бид нар цагаас гадна буй бурхан дээр очиж байгаа илэрэл хэлбэр юм аа. Амен уу? Амен. Амен. Оршин байгаа юмс дотроос бурхангүйгээр бүтдэг бурхангүй буй болсон юм гэж байхгүй. Цаашид буй болох юмсууд ч гэсэн бурхангүйгээр юу ч буй болохгүй. Бүх юм бурхнаар, бүх юм бурхан дотор байдаг. Бид нар бурхан руу очихгүйгээр тэр бүх юмсыг амьдралдаа бүтээн буй болгож чадахгүй. Ягаад гэвэл үг бол бурхан. Тийм учраас бид нар Библийн өмнө ирэх ёстой. Библийн өмнө суух ёстой. Тэгжээж бид нар авч чадна гэсэн юм аа. За 3 дугаарт нь үг нь амийн үр юм аа. Амийн үр юм. Үг бол амийн үр ээ. Өнөөдөр Иохан номын 1-р 4-ийг харуул ингэж хэлсэн байна. Түүнд амь байсан ба амин хүмүүсийн гэрэл байва. За энэ үгийг харуул хамгийн гол үг нь энд ам гэдэг үг байна. Хоёр удаа давтагдсан байгаа. Өөрөлдөх нь бол үг одоо тийм ээ хүмүүстээр ирсэн. А тэр үг нь өөрөө ам байсан юм аа. Үг ирснээр ам бий болсон байгаа. Тэгээд үгийг амийн үр гэж нэрлэж байгаа. Өнөөдөр миний амнаас гарах үг та нарын сэтгэлд амийн үр болно цацагдж байгаа гэсэн үг, цацагдж байгаа гэсэн үг юм. Тэгэхээр бурхан үгээ айлдах үед бидний зүрхэнд яг тариачин одоо хөрсөн дээр те үр цацдаг шиг тэр үр цацагддаг. Эхлэл номны 2:7-оос харвал бидний бие сэтгэл одоо зүрх сэтгэл бидний амьдрал бидний биеийг хөрс шороо гэж хэлсэн. Хөрс шороноос бид бүтсэн байгаа. Тэ мэ? Яг энэ одоо хөрс шорон дээр Бурхны үг ирдэг. Бид үгийг хүлээж авах үед бидний одоо сэтгэлийн тэр шорон дээр үгийн үр цацагдаж амийн үр болно бууж ирдэг юм аа. Бид нар сэтгэхний үрийг мэдэн сэтгэхний үрийг харахад жижигхэн харцыг байдаг. Сэтгэх шиг харагддгүй. А тэр үгийг хөрсөн суулгаад тэр үрийг хөрсөн суулгаад услаад ургуулвал тэндээс үзэсгэлэндээ сайхан цэцэг ургадаг. Цэцгийн үр ба цэцэг хоёр өөр байдаг. Тэр шиг өнөөдөр бидний одоо сонсож байгаа үг өнөөдөр миний уншиж байгаа үг миний хүсэж байгаа зүйлээс өөр байгаа. Би жишээлэх юм бол байшин хүсэж байгаа. Эсвэл би эдгэрлийг хүсэж байгаа. Гэтэл өнөөдрийн үг байшин эдгэрэл гэж хэлээгүй байна. Гэсэн ч энэ үгийн цаа эдгэрэл эсвэл миний хүсэж байгаа тэр байшингийн үндэс явж байгаа. Үр байгаа гэсэн үг. Тэр үгийг уншаад тэр үгийг итгэлээрээ хүлээж аваад өөрийн дотор суулгаад ургуулад услаад байвал тэр бүх зүйл бүтэж би болно гэсэн үг юм. Тэр үр болвол тэр амийн тэр чиний мөрөөдлийн
үр юмаа гэдгийг бид нэр үргэлж санах хэрэгтэй юм аа. За бүгдээрээ төсөөлөд бодъё. Бурхны үг таны дотор орж ирлээ. Сэтгэл рүү чинь. За сэтгэл рүү чинь орж ирэхэд дотор чинь юу байгаа вэ? Тэнд дотор таны зүрх цохилж байгаа. Зүрх чинь цохилж байгаа тийм ээ. За тэгвэл энэ зүрхэн дээр үг ирэхэд юу болтыг юм бэ? Үгс номны 3-ын 37 гэнэ хэлсэн байгаа. Бүгдээрээ үгс 2-ын 37-г харъя. Үгс 2-ын 37-д ингэж хэлсэн. Сонсон зүйл нь тэдний зүрхийг хөндсөн. Петр болон бус дэлч нарт ахトゥунараа бид одоо яах вэ гэц гэвэ. Өөрөлдөх юм бол ариун сүнсээр дүүрсэн Петр номлол хэлсэн байна. Та нар Христийг одоо цогцолсон. Тэр Христ чинь месиа байсан юм а гэдгийг тэр олон хүмүүс нэрлэлэн байсан хүмүүс сонссон. А тэр үг тэдний зүрхэнд хүрсэн. Тэгээд тэдний зүрх хөндөгдсөн. Лүг гэж байгаа зүрх нь үгэнд хөндөгдөж тэд нар яах вэ? Бид нар юу хийх вэ гэж шаналсан. Шаналсан байгаа байхгүй юу? Энэ номдол 3000 хүний зүрхийг хөндсөн. Тэгээд тэр өдөр 3000 хүн баптизм хүртсэн. Гэмсэн, ариун сүнсний дэлхийг авсан байна. Амен. Яг одоо ч гэсэн миний амар дамжин Бурхны үг танд ирж байна. Танд хөнгөлөгдөж байна. Та энэ үгийг өөрийн зүрхэнд хүлээж аваарай. Энэ үгээр таны зүрх хөндөгдөөсэй гэж хүсэж байна. Амен. Та зүрхээ хөндүүлж, тийм ээ? Зүрх сэтгэл чинь өвдөж, бас зүрх сэтгэл чинь гэмшиж, харамсаж, үнэхээр энэ үгийн даа өөрийгөө зэмлж, үгийн гэрэлд өөрийн чинь нүглүүд илчлэгдэж, би яах вэ? Би юу хийх вэ гэж эснээ өмнө суугаасаа гэж хүсэж байна. Амен. Энэ бол амьд хүний, энэ бол сүнслэг хүний онцлог юм аа. Сүнс нь өхмөл, сүнс нь хатчихсан хүн энийг мэдэрдэггүй. Үг ирсэнч мэдэрдэггүй. Харин сүнсээрээ амьд байгаа хүн үг ирэхэд зүрх нь хөндөгддөг. Тэгээд яолдог, шаналдаг. Түүний дагуу амьдрч чадахгүй байгаадаа маш их харамсаж тэгээд тэр хүн бурхнаас эмээхтэй ямар нэгэн зүйл хийж эхэлдэг. Энэ бол үгийн, амийн, үрийн үгүүд би үгийн надад яг би ороолгүй одоо гүнлөө, гүн ангал руу, харанхуй нөхрөө унж байгаа мэдрэмж төрсэн. Би доошоо сар унаалаас надад зуурах юм юу ч байгаагүй. Жичгэн одоо тий үндэс байсан ч би зуурахыг хүссэн. Гэтэл тийм юу ч байгаагүй. Тэгээд би бурхан руу хашгирсан. Надад та туслахгүй бол би чадахгүй нэ. Би ийшээ унах юм байна. Би ингээ ёроолгүй гүн рүү унаад үхэх юм байна штэ. Би маш их уйлсан, маш их айсан. Миний зүрх үнэхээр хөндөгдсөн байгаа. Надад туслах хүн бурханаас өөр байхгүй. Тэрээ бурхан надад туслахгүй би эндээс гарч чадах юм байна гэдгийг мэдсэн. Тэгээд та надад туслаач, та надад туслахгүй би үхлээ гэж би залбирсан. Харин бурхан тайшир би чамд өргөлт суугаад би чамд хизээж орхихгүй. Би чамд туслана надаас дайр гэж хэлсэн. Тэр үед миний зүрх сэтгэл зүй тайшрал ирж өдөр үр болсон үг миний дотор орж ирнэ миний зүрхийг хөндсөн байгаа. Тэр одоо үг тийм ээ үгэнд амийн одоо үрэнд хөндөгдсөн зүрх мэ миний бардам зүрх мэ шаналсан. Гин нүглэ ухаарсан. Харанхуй гэдгээ мэдсэн. Найдваргүй гэдгээ мэдсэн. Олон зүйл надад найдвар энэ олон зүйл чаддаг гэж би бодож ирсэн ч үндэ тэд нар юу ч биш намайг нөхрөө унахад тэдрийн аль нь намайг аврахгүй юм байна гэдгийг миний зүрх ойлгосон байна. Тэгээд тэр үгийг хүлээн авч итгэлд өрийгэ даатгасан юм аа. Амен. Тийм учраас үг ирэхэд бидний зүрх, бидний бардам зүрх хөндөгдөж байх ёстой юм аа. Үгийн тэр амийн үр бидний зүрхэнд цацагдах үед тэр одоо тийм ээ үрээс болоод бидний зүрх хөндөгдөж. Тэгээд бидний зүрх одоо борноодогдож, сэндийлэгдэж, тэнд байгаа гашуун үндсүүд эзнээд дулгаалагдж, улмаар бидний зүрх сайн хөрсөлж, сайн хөрсөнд унсан үр 30-60 100 дахины хурж юмсыг өгдөг тэр зарчмын дагуу бид нар Тэнгэрийн улсын авралын энэ газрын ёроолын эзэн болчих учиртай юм. Амен. Яг одоо таны зүрхэнд амийн үр цацагдж байна. Таныг мэдэрч байна. Энэ нүгэн зүрх чинь хөндөгдөсөй гэж юрэж байна. Амен. Хамгийн сүүлд үгийн үг болвол гэрэл юм аа. Үг бол гэрэл юм аа. Яхан номны өнөөдрийн одоо 1-р бүлгийн 4-ийн Б-с 5-ыг харуул гэж хэлсэн байна. 4-ийн Б-с 5-ыг харуул. Тийм ээ амин хүмүүсийн гэрэл байсан. Гэрэл харанхуу гэрэлдэг агаад
түүний харанхуй дийлээгүй ажээ. Дийлээгүй ажээ. За хөрсөнд үр цацагдхад хамгийн түрүүнд тэнд юу хэрэгтэй вэ? Тэр үр нь хамгийн түрүү хэрэгтэй зүйл бол гэрэл байгаа. Ягаад гэвэл гэрэл үгийг тэж үрийг тэжээдэг. Үр гэрлээр хололдог. Мэдээч чиг хэрэгтэй. Чигээс гадна гэрэл. Гэрэл бол одоо ургамлын хоол байгаа. Тэргээр хоололдог. Харин гэрэлгүй харанхуй байвал тэр үр яах вэ? Хатна. Тэгээд ургачдахгүй. Хатаж орчид. За тэгэхээр бидрийн одоо зүрхэнд тийм ээ одоо хөрс зүрх бол хөрс байгаа. Энэ хөрсөнд үр цацагдах үед энэ үрийг ургуулдаг гэрэл юу вэ? Өөрөм үг юм аа. Үг юм. Үг юм тийм ээ. Одоо яг одоо энэ гэрэл цацарч байна. Энэ номлоор дамжуулан эзний гэрэл, эзний эдгээлч туяа, эзний таны зүрхэнд үгийг тэжээх тэр гэрэл цацарч байгаа. Энэ гэрэл таны сүнсийг гэрэлтүүлнэ. Таны сүнсийг тэжээнэ. Тэгээд таны итгэл шинжлэгдэнэ. Энэ шинжлэгдсэн итгэлээр ч дамжуулна. Аль хэдийн танд өгөгдсөн амлалтын үгүүд зүрхэнд чинь соёолно, нахиална, ургана. Амен. Тийм учраас Ром номны 10-ын 17-д хэлсэн итгэл нь сонсохоос сонсох нь Христийн үгээр ирдэг юм а гэж хэлсэн. Христийн үг бол бидний гэрэл юм а. Бидний амийн гэрэл юм. Бид Христийн үгийг сонсох үед бидний зүрх сэтгэл, бидний хөрсөнд одоо тэр гэрэл цацарч тэнд байгаа амлагдсан үгүүд тэр гэрлээ тэжээлтэхтэй ургадаг соёолдог. Тэнд байгаа гач үндсүүд нь таслагдаж, тэнд байгаа чухал чулуунуудын гарч, хогийн урмуулууд нь алга болж, бидний зүрх сэтгэл сайн хөрс болж. Тэгээд тэр хөрсөн дээр унс нь одоо үр маань ургаж, агуу том амийн мод болчих юм аа. Амен. Пау Давид итгэлийн одоо агуу баатар байсан. Үлгэр загвар бидрийн одоо баган дуурайх хэвээр хүн бол Давид юм аа. Тэрээр дуулаар дамжуулна өөрийнхөө итгэлийг сэргэн тунхагддаг байсан. Түүний дуулал номыг уншаад үзвэл тэр хүн хэцүү үйдэж одоо тунхагддаг өхийн харанхуй хүндигээр туулсанч би хор нөлөөс нь айхгүй. Таны сава, таны таяг надтай хамт байна. Тийм ээ. Та намайг тусоо тусалдаг, аяг минь дүүрч бэлхдэг, бизнесэргэд лавтаая суух болно. Сайн сайхан хайр өнөрлөгээд насан туршид минь намайг дагах болно гэж тэрээр тунхагддаг байсан. Түүний амьдралыг аваад үзвэл яг үнэндээ байнгын оргон цуцсан. Саулын одоо дарамтнд ор байн оргон цуцсан. Үхлийн аюул араас нь мөрдсөн тийм амьдрал байсан. Хэдий тийм амьдрал байсан ч тэрээр өөрийнхөө амьдрал руу дандаа итгэлээрээ тунхагддаг. Итгэлээрээ дуулшийн өгөөдөөр тунхаглал хийдэг. Эцсийн түүний тэр одоо итгэлийн тунхаг нь амьдрал болсон байна. Эцсийн тэр Израилийн хаан болсон, Израиль даяар инж дамныг тогтоосон, хойд Израиль өмнөд Юдаг нэгтгсэн, бас Бурхны сэтгэл хамгийн нийцсэн нэгэн болсон, түүний удам мөнхийн хаанчлал болсон байна. Амен. Энэ бол итгэлийн хүний одоо тий тунхаглал, амийн үр тэр хүний дотор гэрэл болно. Ургах үед бий болдог амьдралын ерөөл юм аа. Хайр тэтгэгч минь ээ, би танд хэлмээр байна. Таны дотор, таны сэтгэл, таны амьдрал хичнээн ч харанхуй байсан үгийн гэрэл тэр харанхуйг чинь зайлуулдаг. Та номдос сонсож, тийм ээ, эсний өмчийн сэтгэлээс суух үед бүх харанхуйнууд чинь сарних болно. Самуэль номны 2-р Самуэль 22-ын 29-с 30-дэр Давид ийхүү дуулсан байдаг. Өдрөөмсөд 2-р Самуэль номыг харъя. 2-р Самуэль номны 22-ын 29-с 31-дэр ингэж хэлсэн байгаа. Эзэн минь та миний дэмжлөө. Миний харанхуй эзэн гэрэлтүүлдэг билээ. Давидын амьдрал маш харанхуй байсан. Гэвч эзэн түүнийг гэрэлтүүлж ирсэн байна. Цааш нь харъя. Таниар би их зэргийг дайрч, Бурхандаа түшиглээд би хэрмийг давч чаддаг. Бурхны зам төгс төгөлдөр юм. Эзний амлалт нь шалгагдсан билээ. Түүнд хорогддог бүхэн тэрээр бамбай болт юм аа. Амен. Давид үнэхээр бэрхшээ зовлонгийн дунд өндөр өндөр хаан хэрэм өмнө өндөлсөн босох үед Бурхны үгээр тунхаглан, Бурханд түшиглэн тэр хануудыг давдаг байсан. Бурхны төгс төгөлдөр шалгагдсан замаар тэр алхдаг байсан. Сүүний тэр хорогдож тэр үхтүний бамбай болдог гэсэн байгаа. Амен. Түүний амьдрал дэсэн бүх харанхуунууд зайлсан юм аа. Харанхуу гэж юу юм бэ? Харанхуу гэдэг бол өвчин. Харанхуу гэдэг бол үхэл. Харанхуу гэдэг бол гэм нүгэл. Харанхуу гэдэг бол бузар муу. Харанхуу гэдэг бол уйтгар гоник. Харанхуу гэдэг бол үнсэн ядуурл. Харанхуу гэдэг бол ядуурл. Харанхуу гэдэг бол гансрал. Харанхуу гэдэг бол ухаан санаа хоосрох. Энэ бүх харанхуу. Өнөөдөр манай Монголын нийгэм харанхуй байгаа тухай би номлохын эхэнд ярьсан. Үнэхээр
харанхуй байна. Найдваргүй байна. Хэрэв бурхан байдаггүй бол биднэрт үнэндээ найдвар алга байна. Яг энэ харанхуй нийгмийг бид гэрэлтүүлэх ёстой. Бид бурханы үгийг тунхаглаж, тэр үгэнд итгэж, тэр үгээр амьдрах үед тэр үг бидний дотроос гэрэлтдэг. Өнөөдөр номлоор бурхан бид илүү өгч байгаа. Энэ гэрлийг та нар хүлээж аваад итгэлээрээ өөрийн болгох үед та нарын дотор байгаа тэр амлалтын өгөөд чинь ургаж, соёолж, нялааж тэр өгөөд гэрэлтэх болно. Та тэр гэрлээр нийгэмд амьдрах үед энэ харанхуй нийгэм танаас тэр дамжих одоо бурхны гэрлээс найдварыг олж авах. Итгэл найдварыг олж авах, уран зоргийг олж авах, ядарч зүдэрсэн, яхаа мэдхгүй цөхөрсөн, харанхуйд төөрсөн байгаа хүмүүс та нар гэрэл болно. Яагаад вэ? Гэрэл ихэд харанхуй зайлдаг. Харанхуй гэрлийг дийлдэггүй. Хичнээн төнөр харанхуй байсан ч бид гэрлийг аваад очивол тэр харанхуй арилна. Ямар ч төнөр харанхуй ганцлаа асаахад тэр ганцлаа гэр дотор байгаа бүх харанхуйг зайлуулна. Гэр дотор бүхэн гэр даяараа гэрэлтэй болдог шиг. Та үнэхээр итгэлийн хүн байхад та үнэхээр үгийг тунхагладаг, үгтэй цуг амьдардаг, үгээр амьдардаг, үгийг уншдаг, үгийг тэр бичээд хаддаг, тунхагладаг ийм хүн байвал энэ Монголын нийгэм ямар ч харанхуй байсан гэрэлтэй байх болно. Тэр харанхуунууд зайлах болно гэж тунхаглаж байна. Итгэж байна. Амен. Тийм учраас бид нар үг уншдаг үгийн хүмүүс болох ёстой. Үг бол амийн гэрэл юм аа. Амен. Бид нар өнөөдрийн одоо тийм ээ номлороо дамжуулсан бурхны үгийн талаар харлаа. Хамгийн эхдүгээр нь бурхны үг бол бүгдийн эхлэлцэг юм аа. Үгнээс бүх юм эхэлдэг талаар бид нар утсан байгаа. За бурхны үг бол бүгдийн эхлэл цэгээ. Бүтээх хүч юм аа. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь бурхны үг бол бурхан өөрөө юм аа. Гуравдугаарт нь бурхны үг бол амийн үр юм. Дөрөвдүгээрт нь бурхны үг бол гэрэл юм аа. Тийм ээ. Бурхны үг бол бүтээгч, бурхны үг бол бурхан өөрөө, бурхны үг бол тийм ээ. Одоо тийм амийн үр, бурхны үг бол бүтээгч, гэрэл нэг бол гэрэл юм. Амен. Тэгээ бид нар энэ одоо гайхалтай боломж өнөртэй. Бид нар Библ байна. Бид нар бичигдсэн ном Библ байна. Бид нар хаа нэгтээс хин нэгнээс те олж сонсох одоо шаардлагагүй. Өнөөдөр Библ маш их байна. Номлууд маш олон сонсогдож байна. Бид нар энэ бүгдийг сонсох хэвээр, унших хэвээр, цаг зав гаруул бид нар үгийг тунгаамжлах нь, үгийг тунхаг хийх хэвээр. Бид нар үгээс бүх хүчээрээ зурх хэвээр. Үгээс бүх хүчээрээ зурх хэвээр. Тэр л бидний аврал гэдэг итгэх хэрэгтэй. Өөр аврал байхгүй. Надад төдийгүй энэ Монгол орнд өөр аврал байхгүй. Бид нар энэ үгээс зурж, үгийг тунхаглаж, үр хүүхдүүдэд бага балчраас нь үгийн хүмүүс болгох хэрэгтэй. Амен. Амен. Өнгөрсөн тав өдөр манай ариун туяа маань үгийг одоо эзний үгийг хуваалцсан. Тав өдрийн залбирлыг хийсэн байгаа. Ариун туяа маань үнэхээр миний хамгийн их ариунаа баярлдаг бас бахархдаг зүйл болов. Хоёр хүүгээ үгээр одоо тий өсгөж байгаа. Бүр баг уулзраас нь тэдэнд үгийг зааж, үгэнд дурлуулж, өдөр болгоны үгийг тэдэр цээжилдэг, хуулан бичдэг, янз бүрийн хэлгээр бичдэг тийм ээ. Энэ мэдээж ээжийн одоо заавар, ээжийн үлгэр дуурайл байсан учраас тийм байгаа. Үнэхээр энэнтэй би ариунаа маш их улмаадаа гэсэн маш их баярлаж, маш их бахархаж байна. Тэдрийн хүүхдүүд үнэхээр хар багаасаа эзний үгийг төрхөндөө оруулсан. Монголын гэрэл, Монгол орны найдварууд байх болно гэдэг тунхаглаж байна. Зөвхөн тэдний хүүхдүүдэд үгүй манай хамтын цэцүүлээ бүх хүүхдүүд тийм байх болтугай. Амен. Асуу өдрийн 12:30-аас дандаа одоо тийм хүүхдийн цуглаан онлайнаар болж байгаа. Бүх хэцэгчүүд байна. Хүүхдүүдэд заавал оруулаасаа гэж хүсэж байна. Тийм ээ. Тэгээд тэд нар үнэхээр тэр үгийг уншиж, тогтоож, намаа будаж тийм ээ. Тэгсээрээ тэр үгтэй ойрхон амьдрдаг байгаасаа. Бас манай цуглааны тийм ээ дунцургуулийнх нь өсрийн чуулган залуучууд маань ч гэсэн үгтэй ойрхон байгаасаа. Үг уншдаг, үг цээжилдэг. Олон хүмүүс Библийг хуулан бичиж байгаа. Тэр хүмүүсээрээ ч гэсэн би маш их бахарх чинь бурхан тэдрийн дээр гайхалтай өрөөд өгнөж итгэж чинь идэвхтэй хуулан бичиж дуусгадаг. Хурдан бичдэг байгаасаа тийм ээ дараа нь түүнийг уншдаг. Ганцхан Библийг бичиж байгаа нь сэтгэл ханахгүйгээр илүү тэмүүлдэг байгаасаа гэж хүсэж байна. Амен. Тийм байгаасаа гэж өрөөж байна. Хэрвээ надад зав байсансан бол би ч гэсэн Библийг хуулмаар л байгаа. Библийг хуулж байгаа хүн би цагаан хатаахдаг. Нэгэн цагт надад зав гарахаар Библийг хуулах болно гэдэг итгэж байна. Болно гэдэг бас үнэхээр би танд хэлмээр байна. За бид нар үнэхээр амжилтанд хүрэхээр байвал залуучууд маань амьдралд амжилтанд хүрэхээр байвал танарт үнэхээр хэлье. Танарт үнэхээр чин сэтгэлээс анхааруулъя. Ганцхан зүйл хэрэгтэй. Тэр бол үг. Үгтэй байна. Юу ч бүтэхгүй мэт байсан ч өнөөдөр бүх зүйл хэцүү санагдсан ч зөвхөн Библ байвал найдвар. Библ чинь чиний гэрэл. Библийг уншаад тэр үгийг бариад тэр үгээр итгээд тунхаглаад амьдар. Үглийн харанхуй хөндөгөөс туулсан ч
хор хөнөлсөн бүү бай. Үг л байгавал бүү бай. Тэр гарцаагүй чиний амьдрал шин зүйлсийг бүтээж бүгдийг хийж өгөх болно. Өдөр бүрийн чимээгүй цаг бол хамгийн чухал одоо бидний хөвшил юм аа. Өдөр бүр чимээгүй цагаа Бурхны өмнө хийдэг байх нь жинхэнэ итгэгч хүний шинж чанар гэж итгэж байгаа. Жинхэнэ христийн хүн бол яадаг хүн бэ? Өдөр бүр Бурхны үгийн суудаг хүн. Үг уншдаг хүн. Энийг хийж чадахгүйгээр байж чаддаггүй хүн. Энийг хийхгүй бол ямар нэгэн зүйл буруу болсон юм санагддаг хүн. Ийм хүний сүнс амьд байгаа. Нөгөө үг зүрхийг нь хүндсэн учраас хүндөгдсөн зүрхэн зүгээр байж чадахгүй. Тэр үг одоо тийе Бурханаас эмээхтэй тэр үгийг уншихгүй бол байж чадахгүй байгаа хүн. Тийм хүн бол жинхэнэ зүрхэн хүндөгдсөн хүн юм аа. Манай цуглаан тийм хүмүүс олон байгаасаа гэж үсэж байна. Олон байгаа гэж итгэж байна. Амен. Тэрээ бид нар Бурханд үнэхээр л хайртай л бол өдөр болгон түүнийг унших хэвээр. Тунгаан бичих хэвээр. Тэ мэ? Өнгөрсөн хэсгүүдэр хэлсэн байгаа. Гой гой ишлүүдийг дуртай ишлүүдэд бичээд хатаараа. Энэ надруу зургийг нь явуулаарай гэсэн. Ямар ч хэсний 3 4 хүн. 4 4 хүн явуулсан байгаа. Тэр хүмүүсийн төлөө би өрөөнд залбирсан. Цаашдаа залбирх болно. Тэр үгийн дагуу амьдралд нь тэр үг биелэх болно гэдэгт итгэж чинь тунгаан одоо тий тэр хүний тэр үгийн дагуу би өрөөнд залбирх болно. Тэр дуулууртай байдал, пастор үгэн дуулууртай байдаг. Пастораа дамжиж байгаа үгийг Бурхны үг гэж итгэж хүлээж авдаг хүний дээр үгийн өрөөл байдаг. Бурхны өрөөл бүгчэрт юм аа. Итгээсэй гэж хүсэж байна. Бас бидний хувьд хамгийн чухал зүйл бол мөргөл өргөх юм. Номлол сонсох юм. Мөргөл өргөдөггүй. Мөргөл өргөхөөр цуглаан бай эрдэггүй байгаа бол найдварч нь тасарч байгаа. Гэрэлч нь бүхж байгаа гэсэн үг шүү. Сүнс чинь өсгөлэн байгаа. Нөгөө татшиг болно. Хичнээ савлуур, шат хичнээ нь одоо тэр тойл сайн сайхан зүйл байгаа гэж. Сүнс чинь өссөөр гад өгчихсэн. Хамгийн гол юм хийхгүй байгаа учраас ямар ч найдваргүй болж байгаа гэсэн. Коронагийн дараа бид нар цуглаан цугэлж эхэлнэ. Заавал ирээсэй. Заавал ирээсэй. Заавал мөргөл өргөөсэй гэж хүсэж байна. Ирэхгүйгээр бид нар энийг хийж чадахгүй. Яг л энэ батлагдаж байгаа. Өнөөдөр онлайнаар 41 хүн мөргөл одоо орж ирсэн байна. Яг энэ цагт. Мэдээж яг дараа нь хүмүүс үтгэл авах, сонсгол авах. Тэр хүмүүс сайн, би тэдэрийг буруушаахгүй. Тэгсэн сайн байна. Сүүлэн ч гэсэн сонсож байгаа. Тэгтээ бид нар 11 цагийн мөргөлдөө бид нар 100 хэдүүлээ ирээд мөргөл өргөдөг байсан. Гэтэл тэдраас дөнгөж төрчөөх нь яг энэ цагийг сахичихж байгаа гэдэг нь энэ онлайн мөргөл бид нарт ямар хортой болохыг харуулж өгч байгаа. Бидний сүнсэнд ямар том хор хөлөвчруулж байгааг, сатананы ямар том тоглоом болохыг, ямар том урих болохыг бид эндээс харж байгаа. Тийм учраас бид энэ санаа амралгүй онлайнер гэсэн өргөж байгаа юм чи болдёма гэж бодож өөрийгөө битгий хураасаа. Яг цагт нь ирээд яг мөргөлөө өргөдөн онлоо сонсдог, чин зүрхнээс залбирдаг байгаасаа гэж хүсэж байна. Амен. За тэгээ хамгийн сүүлийн бидний хийх хамгийн чухал зүйл юу вэ? Юу яж болох вэ? Мэдээж үгийн дагуу үйлдэх. Уншлаа, сонслоо, цээжлээ, тэгээ тунгаан бяцлаглаа. Тэгвэл түүнийхээ дагуу амьдрахгүй бол ямар ч нэмэргүй. Үйлсгүй итгэл нь үхмэл гэж хэлсэн. Тэр үгийг бид нар уншаад тухаад амьдралын маань 90% удирдах тэр галт ухамсар тэр үгээр одоо тий програмчлагдаад үгээр шинжлэгдээ. Тэгээ тэр үгийн дагуу би үйлдэг. Нэг л мэтгэн өөрөөч мэдлгүй Бурхны үгээр амьдрдаг, үйлдэг хүн болно. Хувиртга. Тэр үед надаар дамжин бусад газар руу Бурхны үгээр урсж идэх юм аа. Миний амьдрал Бурхны дүүрэн дүрэн өрөөл буужир. Ягаад гэвэл тэр үг миний амьдрал бүгдийг бүтээж өгдөг. Хэрэгтэй бүгдийг бүтээж өгдөг. Тийм ээ. Тэгэхээр ийм болоход тусалдаг хүнийг л бид нар ариун сүнс Бурхан гэж байгаа. Тэр ариун сүнс Бурхан энэ дэл туслахын төлөө таны амьдрал буужирсан, таны дотор байгаа. Тэр түүнээс тусламжийг гуйгаад итгэлээрээ өдөр болгон өдөр болгон тогтмол тасрахгүй баг багаар алхам алхам ямах ямахаар урагшлан хийх хэрэгтэй. Тэгэхээр юм бол ариун сүнс танд туслана. Гайхалтай ивэл таны амьдрал дүүрэн буужирх болно гэж итгэж байна. Амен. За өнөөдрийн маань үгийн цаг маань ингээд дуусж байна. Тахны маань ерөөд тахны маань ивэл нэгүсэл тамирын маань дээр дүүрэн байгаа гэдэгт итгэж байна. За бүгдрэ хамтдаа үгийнхаа төлөө залбирая. Сүлийнхаа залбирлыг хийцгээе. Бүгдрэ хамтдаа чанга дуугаар залбирая. Тийм ээ эцэг минь ээ танамаа таны үгэнд дурладаг, таны үгийг уншдаг, таны үгийг бүх зүгээр хайрладаг хүн болоход туслаач. Эзэн минь таны дотор тий үг унших бол байж чадахгүй байдлыг өгөөч. Үг унших бол намайг би өөрийгөө буруутгахад зүрх маань шаналаад тэгээ тэрнээсээ болоод үгийн юм суудаг. Өдөрт ядаж нэг ишлэлч гэсэн унших бол санаа минь амарддаггүй хүн болоход өгч. Би тийм дарамтыг авмаар байна. Тийм ариун дарамт надад хэрэгтэй байна.
намайг тийш та тий шахаж өгөөч. Шахахгүйгээр би ингэж явж чадахгүй нэ. Надад туслаач гэж залбирая. Амен. Тэгээ бурхнаар шахуулдаг ариун сүнсээр ятгуулаад үг уншд үгээр амьдрдаг ерөөлтэй хүмүүс болцгоё. Амен. Хамтдаа залбирая. Өдрөө чад бол залбирая. Хатна маань ай хөгжим тавиад өгөөрэй. Өдрөө одоо 1 минут орчим дор бүрнэ. Эсний өмнө залбирцгаая. За хамтдаа залбирая. Халелуя. Харивэл нэг үслийн бурхан минь тэндээ баярлалаа. Өнөөдөр ч гэсэн та бид өдгийг өдөртөн дах. Эзний хайр бол үнэхээр гайхалтай юм аа. Бид эзний хайргүйгээр амьдарч чадахгүй юм учраас тэр хайрыг нь итгэлээрээ хүлээгээд аваасаа гэж хүсэж байна. Эзнийг уншдаг хүмүүс болоорой. За, цуглааны зарал мэдээллийн цагийг хэлээд
Тэгээд дараа нь бас өвчтөе хүмүүсийн хөдөлгөөн залбирсны дараа ажлын залбир хийгээд өнөөдрийн маань цаг дуусах болно. За үрийн залбир маань явагдана. 6 цагаас үрийн залбир бас ирэмэ номороо үргэлжлүүлээд явна. Та бүхэн маань идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. Өглөө эртний эзний өмнө үгээр сэрэдэг, залбирлаар сэрэдэг хүн бол гайхалтай өрөөлийн нэгэн байх болно. За эх 5 өдрийн залбирлыг манай Батманд хаалгач байна. Үгийг хуваалцсан. Та бүхэн маань залбирч өгөө. 5-ын залбирлыг идэвхтэй оролцоорой. Онлайнаар одоо явагдах болно. За эх 7 өнөрт болоод бид цуглаан дээрээ цуглаад мөргөл өргөсөн бодолтой байна. Та нар маска зүгээд бас болж өгөл вакцина хийлгэхийг бодоорой. Вакцинуудаа хийлгээ. Тэгээд ирээсэй гэж хүсэж байна. За их хэлсний өдрийн 28-ны өдөр бол Чон Йонте гэдэг пастор маань бүх сургаалыг зам бид Монгол зугаа хамтын тав чуулгантайгаа хамтдаа мөргөл өргөн дэсний хөрөөл хоёр чуулганы дээр дүүрэн байгаа гэж итгэж байна. За тэгээд бас төгтөөгөр бүгдээрээ Монголд мөргөлдөө оролцож илүү олоолаа сонсоорой гэж хүсэж байна. За тэгээд 28-наас зовлонгийн 7-ыг эхэлж байгаа. За тэр өдрүүдэд бас та бүхэн маань мац бариараа эсвэл илүү ойртоороо түүний үхлийг тунгаан бяцлагаараа яагаад өгсөн юм бол яг миний төлөө гэж юу? Яагаад юм болоо? Миний гин нүгэл ямар их болохоор ингэж шалсан юм болоо гэж бодсон тунгаан бяцлагсан өдрүүд байгаасаа гэж хүсэж байна. За 4 сарын 4-нд амилсан баяр байгаа. Бид нар бас амилсан баярлыг баярыг чуулган дээрээ тэмдэглэх бодолтой байгаа. Тамар минь залбирч өөр ямар нэг саадгүйгээр за бас 40 хоногийн оройн залбирлыг 4 сараас эхлүүлэх бодолтой байна. Эдгэрэл чөлөөлөлт болч тийм идэвхтэйгээр бүгдээрээ оролцохын тулд танаар залбирч өгөөрэй. За 6 сард encounter байгаа. Бас залбирч өгөөрэй гэж хүсэж байна. За бүгдээрээ хамтдаа өвдөж байгаа бас хэцүү байдалд хүмүүсийн хүлээ залбираад ажлын залбирал хийгээд энэ цагийг дуусгацгаая. За хамгийн эхлээд өнөөдөр хонгороо маань хаалганд орсон байгаа. Хонгорогийн төлөө залбирая. За бас сэтгэгчдийн маань эрүүл мэндийн төлөө за бас эмчлэгт байгаа. Эрүүл мэндийн төлөө за за тэгээд бас одоо тийм цэцэг хийнэ болормоо, цэ болормогийн төлөө бас өгдөж байна. За бас өөр одоо мөнх болтгүй байгаа. Мөнх болтгүй маань тавтуудар хаалганд орох байгаа. Энэ тавтуудар их тавтуудар орохоор байгаа. Түүний хэрэгтэй санхүү мөнгийг бурхан хангаж өгөөсэй. Түүнд туслаасаа, өрөөл бүүжрээсэй. Түүний төлөө залбирая. Манай бол жаргалын хүү Батцгойрын минь хүү байгаа. Эсний эдгэрэл байхын төлөө. За бас оюун билэг цэрэн дулам гээд их төр хөр хоёр байгаа. Хавдар хүчтэй солонгос руу бас явсан. Эдгэрэл эрхийн төлөө. За бас манай номон охин байна. Бүрнэт бүгд тийм ээ. Бүрэн эдгэрээсээ бурхны чөлөөлт байгаасаа. За манай буян шигчийн минь хөл бас эдгэрээсээ. Бас манай настаа эгчнэрийн минь эрүүл мэндийн гэсэн хамгаалагдаасаа. Хэрлэн тоягийн минь ахын одоо өд болсон байна. Тэр хэрүүлийн дээр эсний тайвшрал эсний амар тайван байгаасаа. Тэгээ бүгдээрээ залбирая. За энэ зүйлийн төлөө залбираад тэгээд амтлын залбир хийгээд дуусгая. За хатнаа байгаа үстэй хатнаа. Хөгжим тавиад өгөөрэй. Хөгжим тавиад өгөх шатнаа. За энэ зүйлийн төлөө залбираад амтлын залбирлыг хийгээд дуусгацгаая. Халелуя. Харисмэлийн үслэх бахаа баярлалаа. Өнөөдөр ч гэсэн аваад би татнаа санаа нэгж таны өмнө залбирч байна. Хизээ минь та биднийг өргөдөж өшөө өгч биднийг бүхэлдээ өгчлээч. Өнөөдөр ч гэсэн аваад өштөө зовлонтой ах дүүсийгээ биднийг өргөдөж байна. Хизээ минь таны эдгэрэл байгаасаа таны нэгүсэл байгаасаа гэж өсөж байна аваа. Хизээ минь солонгостойгоо манай батцгийн хүмүүх болтын дээр таны олшго нэгүсэл байна. Хэрэгтэй санхүү мөнгийг нь хангаж өгөөч. Хизээ хэрэгтэй бүгдээр нь тацлаач хизээ минь. Хаглааг нь амжилттай сайн болгож өгөөч. Эцэгний бас тань юм ноён бэлэг түүний эхлэр цэрэн тул гэж байна хавслаач. Гоё зэн хавдар хүчин төсөн үтцүү байдал байна. Таны итгэрэл ирээсэй. Эцэг итгэлийг нь төсгөл танаас зурхт нь туслаач гэсэн юм. Эцэг зэсгэгч юм нэрвэл үндэг та сахин хамгаалж итгэж өгөөч. Мөн хавдар хүүхчсэн тань гэж хэлж. Болтормог нь ходоод болно хоолооны ороожгоо өгөхчнийг та эдгээ нэмчилж өгөөч. Манай хэдлэг нь ах эцэг минь өнөхөр аваа. Уу гашууд сурсан байна. Та бас эцэг уу гашууг нь хамж амар тамир дүүргэн. Ишгч юм хөлийг тайлгэж өгөөч. Бас олоол нүртэй зовлонтой ах дүүс байгаа. Эзэн бидний хүчлийг мэдхгүй ш та тэднийг мэдж байгаа. Бидний айлт ах дүүсийн дээр таны итгэл байх болтугай. Таны үгээр тэд итгэрсэн. Чөлөөлөгдсөн байг эзэн минь. Харанхуунууд нь харилсан байх болтугай. Сэтгэл зүйн эмчлэгдсэн байхад туслан өдөртөж өгөөч эзэн минь. Өө эзэн минь та бол бидний Яхова Ирээ эзэн.
та бүхний Яхова Рафа эзэн билээ. Хамгийн төв жолооны хүн бүрийн дээр Есүсийн нэрээр бүх хэрэгцээ хангагдсан, бүх өвчин шалгуу идэрсэн гэдгийг тунхаг билж байна. Итгэлээрээ тунхаг билж байна эзэн минь. Итгэсэн хүн бүрийн амьдралаа гайхамшигтай үйлгэж, хэрэгтэй бүхнээр хангаж, бүхий л өвчин шалгалаас хамгаалаач. Ялангуяа COVID-19-ийг эсэргүүцэж байна. Есүсийн нэрээр давхмаар COVID-19-ийн халдвар эзэн зогссон гэдгийг тунхаг билээ. Монгол орныд нүүрсэн ба харанхуй хүч, гэм нүглийн хүчийг зэмэлд буруушаж, Есүсийн нэрээр зайл мөргөж тушааж байна. Энэ улсын хөрний та эдгээж эмчлэн, өөрийн гэрэл усан чуулганыг хүчрхүүлэн босгож өгөх болтугай байцаа байна. Танд л үргэлж, танд л таатай, та бол эдгээгч, та бол чөлөөлөгч, таны ариун нэр таны яруу алдрыг багтаж байна. Эзэн минь чуулганы бүх хүний зүрхэнд хүрээч, ажлаа хийж өгөөч, залбирлын галыг асааж өгөөч, үгэн дурлах сэтгэлүүдийг зөвшөөрөж, та өөрөө ятгаж, синхруулж өгөөч эзэн минь. Танд л найдан талархан бүх алдрыг өргөж байна. Одоо бидний аврагч их эзэн Есүс Христийн нэгүсэл ба бидний бурхавын хязгааргүй ариун хайр, ариун сүнсний нөхөрлөл хамтын төв чуулганы 11 цагийн мөргөл өргөсөн хүн бүрийн толгоо нэг үрийн дээр өдгөөгөөс үн мөх болтол хамт байх болтугай гэж чин зүрхнээсээ адислан ёрөөж байна. Амен. За ингээд өнөөдрийн маань мөргөл дуусч байна. За та бүгдийн минь дээр бурхны үгийн өрөөл дүүрэн байх болтугай гэж хүсэж байна. За бас үргэлжлүүлээ тийм ээ. Өөрийн залбиралд ороорой. Бас тийм ээ. 9 оногт болох өөрийн залбирлуудаа, тавтгын залбирлуудаа ороорой. Чимээгүй цагаас сайн хийгээрэй. Эсний үгээс бүх хүчээрээ зуураасаа гэж хүсэж байна. Амьдралд чинь байгаа найдварыг битгий бөхөө. Ямар ч найдваргүй биш, найдвар байгаа. Тэр бол Эсний үг, тэр бол бурхан, тэр бол мөргөлчин. Энийг бүхөө, эннээс зур, бүх хүчээрээ зур. Тэгвэл бидний бүх хүн харанхуй нөхөнд унахаас аврагдаж, амьдралдаа бүх асуудал гарцаагүй шийдэгдэнэ. Гарцаагүй өнгөрнө болно. Үг гарцаагүй сайн сайхны бүтээн бүр болгож өгнө. Итгэх хэрэгтэй, тунхлах хэрэгтэй. Амен. За, баярлалаа. Өнөөдрийн мэнд цаг ингээ дуусч байна. Та бүгдийн дээр бурхны дүүр нэрэл хайр байгаа гэж итгэж. Юрэж байна. Баяртай.